Төрийн үйлчилгээг иргэдэд хүргэх нь тулд хувийн ашиг сонирхлоос ангид шударгаар ажиллах үүргийг төрийн алба хаагчид хүлээдэг. Гэтэл өнгөрөгч онд төрийн алба хаагчдын дүрм зөрчсөн 500 орчим ажилтнд арга хэмжээ авсан. Эмээс ёс зүйн сахилгах хариуцлагын тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Төрийн байгууллагын ажилтнууд алба үүргээ зохихосоор биелүүлээгүйхээ төлөө хариуцлага хүлээдэг зулс төрийн нөлөөнөөс ангид байх шаардлагыг төрийн алба хаагчийн ёс зүйн дүрмд тусгасан байдаг. Энэ үүргээ биелүүлээгүй тохиолдолд хариуцлага хүлээлгэх зохицуулалттай. Энэ сануулгах юм уу? Уучлалгуулах үүрэг болох энэ шийдвэрлэлийг ногдуулна. Бусад одоо захиргааны зөрчил юм уу? Гэмт хэргийн чанартай энэ зүйлүүд бол бусад одоо хууль тогтоомжийн хүрээнд бол зохицуулагдаад ингээй явах хэвээр. Тэгэхээр ёс зүйлүүд ба өнөөдрийн энэ бас хамтраад энэ хилцүүлгийн үр дүнд энэ харилцан туршлах солилцох ажлын хүрээнд бол ёс зүйн зөрчил гэдгийг яг юу гэж үзэх юм бэ? Яаж одоо тогтоох юм бэ гэдэг энэ чиглэл рүү бас анхаарлаа хандуулад ажиллаж байна. 25-аас дээш ажилтнтай төрийн байгууллага бүр ёс зүйн зөвлөл байгуулж, аливаа зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар санаачлага гаргах шаардлагатай хэлж байна. За энэ дагуу 5 яам зөвлөл байгуулсан, цаашид зөвхөн яамны хүрээнд бус салбарын хэмжээнд нөлөөллийн үйл ажиллагаа явуулах хэрэгтэй хэллээ. Яг сангийн яам дээр тохиолддог харилцааны явцад үүсэж бий болох ийм тохиолдлууд кейс дээр одоо манай яамныхан одоо ямар хариу зүг үйлдэл үзүүлж ажиллах нь одоо зүйтэй мб гэдэг талаас илүү мэдээлэл өгөх, мэдлэг олгох гэдэг энэ чиглэлийг бол давхар ингээд өгөө явдаг. Тухайн байгууллагад ажиллаж байх явцад нь зөрчил гаргахаас нь урьдсан сэргийлэх, соён гэгээр хүлгэж чиглэсэн сурал зохион байгуулах гэсэн ийм одоо зөөлөн бодлого хандлагаар одоо энэ зохицуултыг бол хийх нь бол чухал байна. Ёс зүйн дүрм зөрчсөн төрийн алба хаагчийг уучлал гуйхыг үүрэг болгох сануулад өнгөрдөг байх бус хариуцлагыг чангатгаж байж төрийн үйлчлэгээ иргэдэд чирэгдлгүй хүрнэ гэсэн байр суурийг хилэлцүүлэгт оролцогчд хүндсэн. Иймээс ёс зүйн зөвлөлийг бэхжүүлж зөрчил гарахгүй байх чиглэлд анхаарах юм байна.